Өнөөдөр дава гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бүлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Хүмбэл өрөөлийн нутаг тархалж яргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Рин далба хүний газар хийсэж яхих хараад дил өрнөлөмс гардаг. Эх орны хөдлөө хийж байгаа одоо өвчүү хүн бас хэлсэг юм болов уу гэж өдөө би боддоо шүү дээ. Өвчүү хүн гараа мартын тээ. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техээр хэмжигдэхгүй. Хон бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгэд. Адс тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ. Улам муу болт юм бэл. Хинэч таних санжийн баярлого. 2 жил болоод ажилла өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Сонгол монголч байхгүй лсэн. Зэрдэн ордгоо юм. Хэд вэ? Наадах чинь өсрэл 500 үлдээ. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилах шүү дээ. Явах газаргүй болсон. Энэ амьдтай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ бид нар хизээч бизнес, хувийн бизнес, ажгүй ажил хийж байгаагүй юм. Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг хийсэн байна. За манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Оюун Эрдэнэ өргөд ирээд байгаа. Танд энэ өдрийн мэнд төргийа. Танд энэ үеийн мэнд төргийа. За баярлалаа. Өнөөдөр төрийн ордонд нэлээд дөргионтой шуугантай байна. За ерөн сүүлийн 20 хот хоног ийм байгаа. А гэхдээ өнөөдөр бол арчилсан намын зүгээс одоо хүрлсгийн засгийн газрыг огцруулах коноп дарсангүй гэж Бацандан гишүүнийг намаасаа хаслаа. За мөн улсын хурлын гишүүн Мурат Болднарыг одоо төрийн сонгуульд нэр дэвших эрхийг нь хазаарлалаа л да. Энэ бол танай намын хэрэг биш, та бол Монгол Ардын намын гишүүн. Гэхдээ та улсын хурлын гишүүн хүний хувьд юу гэж бодож байна? Яг маш товчхондоо 27 жилийн дараа үзэл баримтлалын дахин хуваарлалт Монгол улсад явж байна. Үндсэн хууль болон өнөөдрийн хууль тогтоомж 27 жилийн туршид ямар нэгэн байдлаар одоо намын нэрэнд ор халахвчилж үзэл баримтлаа нуудаг ч юм уу, эсвэл хуулийн нэлтийн байгуулгын доор дарамтаар үзэл баримтлаа нуудаг ч юм уу, аль эсвэл бизнесийн эрх ашгаар үзэл баримтлаа нуудаг ч юм уу, энэ зүйл донд одоо нийгэмд ч ийм зүйл байхгүй болоо цаашаа явахгүй тодорхой болж байна. Улс төрдөж одоо яг ийм зүйл явахгүй тодорхой болж байгаа ийм үйл явдал юм а гэж миний хувьд харж байгаа. Гэхдээ яг хөө мэдээж өнөөдрийн болсон үйл явдал тодорхой цаг хугацааны дараа илүү тод харагдана. А зөвхөн би үл яг тэр талаас нь авсан хоёр гүшүүнтэй хоёуланд нь уцаар ирсэн. Тэгэхээр та бол нөгөө үзэл бодлоо намын дарамтанд ор нуудаг байсан. Эсвэл хууль хяналтын хүчний байгуулгын дарамтаар нуудаг байсан гэлээ тийм үү? Тэгвэл одоо нам харгалцахгүйгээр хуулийн байгуулгын айцгүйгээр их хурлын гүшүүд үзэл бодлоо илэрхийлж гэнэ гэж хэлсэн үү? Би тэгж ойлголоо. Юу нэг яг дуртай мөртлөө дургуй юм шиг дургуй мөртлөө дуртай юм шиг ингээд яваад байт юм байна л да. Би яг их хурлд орж ирээд 2 жил л болсон. А их хурлд орж ирэхээс өмнө нь бол ингээд энэ их өөрөөр харагдаад байт юм байна. Жишээлбэл арчсан нам хагарч байгаа нь их хурлд орж ирэхээс өмнө нь бол ардын намын гишүүний хувьд энэ бол сайн зүйл гэж хардаг гэсэн нэг сонгуулийн ирэх шиг гэдэг. А их хурлд орж ирээд яг тэр одоо нарийн эмшидрүүд дээр тухайн хүний одоо тавчлуур хаана байна, тухайн хүний үг хаана байна гэдэг бүх зүйл ингээд яг улсын хувьд өөрө протоколд бүлтэж эхэлдэг. Яг энэчнээс хүн хинбэ гэдэг нь илүү их тийм тод харагддаг юм байна. За тэр дундаа одоо 76-ын парламентын гишүүтэй гишүүнтэй манай Монгол улсын хувьд бол илүү их тийм тод харагддаг. За энийг төдийлөн бас иргэд маань ч юм уу нэг анзаарахгүй бас яваад байдаг гэсэн. За өнгөрсөн удаагийн их хурлын одоо чуулган бол зөв миний мэдрэмжээр өмнө болж байгаа чуулгануудаас онцлогтой байсан гэж би зөвхөн бодож байгаа. За. Хүмүүс бөөнөрөө үтсэн байна тийм ээ. Бараг одоо хөлөмгийн аврал шалгарлах тэмцээний финалийн тоглолт үтж байгаа юм шиг. Монголчууд маш их тийм одоо өндөр оролцоотойгоор төлөөллийн байгууллага нь яаж ажиллах вэ гэдгийг харж байна шүү дээ. Нэгөр тал ягаад тэгэхээр ард түмний дунд болж байгаа юм бухимдал, ард түмний дунд болж байгаа үзэл бодол парламентын танхимд яригдах ёстой. А энэ өнцгөөс нь тэд нэр өөрөөсөө одоо үзэл бодлоор харсан байна.
Тэгэхээр яг уу телевизэд ажилладаг бас нэг найз минь хэлжсэн л да. Энэ бол асар өндөр тийм одоо үзэлттэй ийм цаг үе байлаа гэд. Яг дотроос бол энийг харахад мэддэхгүй штэ. А нэг хоногийн дараа, хоёр хоногийн дараа энийг би мэдэрсэн. Маш их баярлсан. А 100 60 тэрбум метр гэд бас ингээд явж байхад хүмүүс бас надад хэлжсэн юм. Гэхдээ чи одоо хөлөмгийн арга шалгуулалт тэмцээн наадам хоёр болж байгаа чинь хаврын чуулган дуусчих үед чи ямар сонир мэдгэл хийд юм бэ гэд. Тэгээ би нэг зүйл маш их төвлөлтэй болсон юу вэ гэхээр баяр наадам болсон ч юуч болсон гол сэдвээ одоо маш хатуу шахаж шаарддаг дүгнэлттэй юм иргэний нийгэмтэй болж байна Монгол улс. А энэ иргэний нийгмийн одоо хүч чадал 70% төрөх юм бол энэ бол яг одоо нөгөө Норвег болон бусад улсад байдаг нөгөө хүчтэй хуулийн цэгл тогтох тийм нөхцөл үүснэ. Энэ улс төрч мууч байсан, сайнч байсан ингээд зур гарахгүй байдал байна гэсэн. Тэгэхээр энэ бол одоо 50-аас дээш хувьд гарчээ гэж зөвөр миний хувьд бол одоо их тийм өөдрөг дүгнэлт хийж байгаа. А энэ дэр мэдээж одоо манай хөвлөлийнхний гүйцэтгэж байгаа үүрэг зөв магадгүй энэ сошиалын нөлөө орсон байхыг үгүйс харахгүй. Тийм учраас өнөөдрийн зүйлийг бол би тийм байдлаар л дүгнэж байгаа. А одоо хин нэгэнд одоо жил худлаа яриад дараа нь тэр товчлоор нь худлаа байхыг ч маар тэрэд мэддэг болчихчихлээ. Энэ их тийм ололттой тал гэж миний хувьд бол бодож байгаа. Сая бол одоо нам харгалцахгүйгээр нилээдгүй тийм том хуваагдал Монголын нийгэмд харагдсан байхаа гэж бас бодож байгаа. А миний хувьд ч гэсэн энийг илүү их тийм тайлбарлаж бас ярилцсан. А бас энэ цаг үеийн үүрэг байхаа гэж бас бодож байгаа. 1992 оны сонгуульд танаа нам дийлэнх олон хувьсан. 2000 онд 72 судал авсан. За сая 65 судал авлаа. Энэ их судал авсан тохиолдолд бүрд танаа нам нэг юм битүү хатуу цул юм шиг байдаг гэсэн байхгүй юу? Гэтэл сая ан худагаа ингэж том хагарлал. Тэгэд энэ чухам юунаас бол? Ягд нэг намын гишүүд танах бол маш сайн системтэй тийм үү? Ахмад хүн юу гэж хэлэм, намын дарга юу гэж хэлэм, яг л тэрийг биелүүлдэг. Өдөрдөг зөвлөлийнхөө үгэнд ордог нам шүү. Гэтэл ягд ингэж хагарсан бэ? Энийний голлох шалтгаан юу бэ? Энийний голлох шалтгаан баялаг хараал. За. Гэдэг нь яг одоо маш их тийм тодорхой харагдаж байгаа хэл та. Ер нь бол одоо хэсэг бүлэг хүмүүс ингэж ботсон баг юм. За энэ бол одоо ингээд бүр баримтаар нотлогдож байгаа. Одоо бол урд нь сугаар нотлогддог бас одоо ингээд бүр судалгаагаар нотлогдож байгаа гэсэн. Ерөөсөө Монгол улсад баялагын өмнөх болон баялагын дараах засаглал гэж хоёр хуваамаар байна. Бараг Монголын улс төрийг. За. Тэр нөгөө нэг одоо дэг журамтай за улсын их хурлын гишүүд яг одоо төлөөлдөг, хуйлан дээр суудаг. Тэ мэ? За Excel ундаг, нийтийн тэмдгээр зорчдог гэднээр. Энэ цаг үе л энэ баялагын өмнөх үе. За. Баялагын өмнөх үе. А тэр үл жинхэнэ сонгодог парламент ч. Одоо ийм байсан. За тухайн үед ч гэсэн одоо чимэд багш тэр өндсөн хуулийг бас яг тэтэрч зориулж бас хийсэн байж магадгүй гэж би одоо бас боддог л. Одоо бол энэ их өөр болсон. Ягаад гэвэл манайх маш их тийм газрын доорх баялагтай болсон. Үүнээсээ болоод одоо үндсэндээ 5-7 оюутлогоо эрдэнэт болон бусад ордуудыг авч хамгийн их одоо мөнгө хоримтлуулсан хэсэг нь Монголын улс төрд маш их тийм удаан ноёлно гэдэг ийм одоо үндэстэн дамнсан корпорацийн ойлголт ахгүй юм чинь. Ер нь бол нэг үрл намаас гараа авчиж байгаа. Хуулиас дээгүүр гараа авчиж байгаа. Тэгээ энийг хийх ёстой гэдэг ийм үзэл баримтлал тогтсон. За энийг одоо инхээр даргын үед энэ эхэлж явж байгаа. Тэг бүдэг батаг байж байгаа. За элбэг дөрж өрхлөгчийн үед бол энийг маш хурцаар, маш овжноор олж харсан. За ингээд энийг хийхэд юу хэрэгтэй болсон бэ гэхээр хоёр нам төлөөлөх хэрэгтэй болсон. Нэгдүгээрт нам дамнсан. Тийм нам дамнсан. Хоёр нам төлөөлөх хэрэгтэй болсон. За ингээд яасан бэ гэхээр одоо сая тэр жижиг дунд дээр ч гэсэн манай гишүүд ямар эмзэг нь харагдаж байна. Зүгээр л ингээд нэгэд өгцсөн тийм ээ одоо ингээд зээлийн эрхийн одоо тэ нэг юм тойрог дотор бүдэрэ ороод ингээд хутгалчихж байгаа. Инээс хэд дахин их тийм том хэмжээний одоо хаосууд өгч тийм ээ. Инээс хэд дахин том хэмжээний нүүрсний гэрээ өгч энэс хэд дахин том хэмжээний одоо ч гадаад аялын эрхийн бичгүүд өгч энэс хэд дахин том хэмжээний газар өгч ингээд их хурлын гишүүдийг барьцаалдаг юм руу ингээд орсон байна. За ингээд яг хөөхлөөр нэг 22 ч юм уу 25 орчим ийм одоо зүйл тогтоосон. А тэгээд тэд нартээ ихтгэл өгөх юм тулд яасан гэж. Дэлхийд одоо энэ Вишинскийн систем гэж нэрлэгддэг. Нэгвэл хууль хяналтын байгууллагыг үг дуугүй дохиураар ажиллаад улс төрчдөд тэтэртэй уулзулдаг гэсэн. За, бүтэн хамгаалалт байгаа. Биднэрт прокурор байгаа, шүүх байгаа, АТГ байгаа, цагдаагийн өрхийн газар байгаа, тагнуул байгаа. Чи юу өсөө санаа зовлтгоо. Дараагийн өрхлөгчөл тэр.
зөрхтэй байна. Дараагийн ерхий сайд үл энэ. Бид нар бүгдийг контролдож байгаа. За чиний сонгуульд жилтэн үргэлжтэй байна. Амьдрал чинь ямар байна гэдэг. Ингээд явцдаг. За тэрэн дотор одоо нэг баяр цаг цайхан бэлэг гэдэг одоо тэргүүтээ улс төрчд арчсан намд. За манай дотор болохоор одоо мэгэн би их бол бадамж байна. За тэрнээс доош нь би ярих хэсэхгүй. Яа тэгэхээр тэр бол залуу үе. Би бас одоо тэд нар засарч энийг ойлгоосаа гэж бас бодож байгаа. Наад онох чинь нөгөө танаа намын дарга байсан одоо улсын хурлын дарга инх болтын нөгөө оролцсон 60 тэрбумын нэг бичлэг гэдээ яриад байгаа шүү. Тэн дотор байдаг шүү. Бид нар хууль хүчнийхнийг бүгдний өөр хүмүүсийг тавьчнаа. Тэгэхээр бидэрт маш хүч байгаа гэд бүр яг ярьдаг тий. Тийм учраас хэдийгээр 65 суудлаа автсан ч гэсэн энэ Монгол Ардын нам гэдэг ихтгэл хүмүүсэлдэр нэгдсэн хэсэг биш бас. За өмнөх сонгууль дээр ч гэсэн арчсан нам бас за дийлэнх олгох биш юмаа гэд ердийн олгох байсан. Энэ задрал бас л энэ баялагтай холбоотой юм зүйл байсан. Тэгэхээр одоо энэ ингээд илүү тийм тодор гарч ирж байгаа. Яг нэг манан гэж яриад тээр нэршлийн үед нэг тийм надад бол сонирн биш. Юутэй ч өнөөдөр Монгол Улсын парламентод одоо 2 жил ажиллахад парламентаас дээдлэлт ирэх мэдэл байна гэдгийг л би ойлгосон. А парламентын гишүүд бүрэн эрхтэй гэж ярьдаг мөртлөө ямар аймхан олсууд юм бэ? Ямар их асуудалд орсон юм бэ? Гэдгийг бас харж ойлгосон. За тэгээд үүнээс болоод төвчлөрүүд одоо ингээд чал өөр болдог. За жишээлбэл яг уу би зүгээр жишээлж ярьж байгаа хурцын томилгоо. Бүх үе үеийн одоо элчин сайдууд дандаа л нээлттэй томилогддог. Зөвхөн хурц элчин сайд болох гэхлээр тэрийг хааж байгаа. Хоёр юм харагдаж байгаа. Нэгдүгээр нь айдас байна. Хоёрдугаар нь хуулийг өөр хүн зохицуулж хэрэгжилж байгаа. Ийм зүйл гарч ирж байна. Тэгэхээр ийм байдлаар яваад байж болохгүй юм аа гэдэг л ийм тогтолцооны эсрэг яваад байгаа юм л да. Яг тэгэхээр ингэж явсан улс орнууд дандаа л сүрэлт төтлөгдсөн байдаг. Ардчлалын бас нэг сул тал юм. А сул талыг дандаа яах вэ гэхээр ардчлалын тэр одоо сонгууль хийдэг, а эсвэл одоо олон ургалч үдэл баримталтай байдаг тийм ээ. А тогтургүй байдаг. Энэ зүйл дундаас үндэстэн дамжсан корпорац ч юм уу эсвэл нам дамжсан тэр бүлэглэл мөнгөтэй хэсэг нь хожих магадaltaй байдаг. Тэгээ энэ бүх зүйл явсан. Ойдлогоо төр явсан. Тав толгой дээр явах төгсөн эрдэнэт төр хэрэгцсэн. Одоо ч гэсэн цаашдаа бид нар энэ хэсгийг нөмьд орж байгаа хилж байгаагаар мафизмын системд орсон системийг эвдэж чадах уугүй гэдэг бол туйлын эргэлзээтэй. Туйлын эргэлзээтэй. А зөвөр үүний төлөө байх ёстой юм аа л гэж зөвөр бодож байгаа юм яваад. А тийм учраас л яг одоо ингээд илэрч гарч ирээд хүмүүс илүү их харж байгаа болохоос сонгогдож гарч ирээл тэр 49-той холбоотой маргаан байхад би энийг ярьж лээсэн. Нэмд орж байгаа нэг гаргаж ирж байхад би бас хойно зогсаал энэ үл яг юм аа гэд. Тэгэхээр энэ бүх зүйлийг яг уу судлаад одоо ингээд олон нийтийн анхааралд ингээд орчиж байгаа учраас олон нийтийн тал нь бол ялах байхаа гэж зүгээр миний хувьд бол бодож байгаа юм л да. Та зүгээр нөгөө монгол хүн сайн үг гэвэл сайхан инэдэг гэдэг шиг ялах байхаа л гэж бодоод байна л да. Гэж хэлж явах шиг байна бодоод байна биш. Тэгж хэлж явах шиг байна. Ялахд туйлын эргэлзээтэй шүү. Яагад гэж та 2016 онд улсын хурлын анхны чуулган дээр Мэй гомби инх болтыг эсэргүүцэж ярьсан ганцхан гişүү. Тэр өдөр бол баярын өдөр. Их хурлын дараа тавих учраас хүмүүс марцсан байж магадгүй. Би энэ бичлэгийг үзүүлээд танаас асуултаа тавья. Болох уу? За дурс өгч. Банк ярьжсэн нэг зарчим бол их мэдл цалангад байх зарчим гэж байна. Монгол улсын парламент бол өөрөө хууль тогтоох байгууллага. А ер нь бол дэлхийн нийтлэг жишг бол ялсан намын дарга бол өөрөө одоо хариуцлага хүлээж ачааны хөндгийг өөрчлөж засгийн газрын одоо тэргүүнээр ажилладаг. Энэ бол зөвхөн Монгол улсад биш одоо дэлхийд байдаг зарчим. Өнгөрсөн цаг хугацааны арчсан намын бас том алдаа бол хэтэрхий одоо их мэдлгүй ерхий сайдтай байж аль нь гүйцэтгэх засаглалын тэргүүн, аль нь хууль тогтоох засаглалын тэргүүн, аль нь шүүхийн байгууллага удирдах байгаа гэдэг энэ их мэдлийн салангад байх зарчим алдагдсанаас болсон гэж би хувьдаа боддог. Энэ талаар бас өөрийнхөө байр суурийг илэрхийлж байна. Тэр өнөөдөр тэртетэргүү 4 жилийн өмнө бид нар алдаанд батлагдсан тийм ээ. Одоо Монголын ард түмэн дүгнэлт хийчихсэн энэ зүйлийг өнөөдөр одоо давтж хагаад бас харамсаж байгаа. А тийм учраас миний хувьд бас энэ дээр үл хэсэг салгасан. За энэ үед л та ингэж хэлж байж. Энэний дараа та 60 тэрбумын тухайн асуудлаар миний олж уншсанаар та 17 байгууллагт 17 удаа хамтсан. Төрийн болгоно, төрийн бус байгууллагт. Та ээлжид бас чуулганы хөрөлдүүлж өгөөч гэсэн. Нийтийн сонсголын хуулийг баримталж, нийтийн сонсгол хийж өгөөч гэсэн. Бүгд хэрэгжиж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо та энэ 60 тэрбумын схемийг эвдлээд, шударгаас тогтоогоод, Монголын төрийн дээр гарсан мапын бүлгэлийг унаа нэгтгэдэл мэдгүй эргэлзэж гэж хэлвэл муухай тийм үү? Зүгээр
чадах уу? Одоо яавал чадах юм? Чадна. Яаж? Яг тэгэхээр за нэг хэсэгчудаа баг ингээд ганцаараа чимшиг тэгээд намайг болохлаа нөх хүмүүс ингэж ойлгож байна л та. Энх бол дараа чамаг одоо нөгөө нэг намын залуучдын холбоон дээр дэмжээгүүгээс болоод л чи ингэж байна гэж ингээд намын хамт олон маань хардаг байлаа. А миний хувьд болохоор яг хөө зүгээр юу гэж тухайн үед ингэж бодож исэн бэ гэхэлэр төрийн гурван өндөрлөгийг нэг хүн авахыг санаарахж байгааг л би дэмжээгүй. Тэрний үеэр гэхэлэр ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшхийн тулд ерхий сайдыг одоо тоглоомын гэж хэлж болох учраас тийм одоо намын дарга биш юм ерхий сайд томилоод явсныхаа дараа их хурлын даргаыг хаян хэрваа гэдэг хүнд өгөөд ингээд үндсэндээ төрийн гурван өндөрлөгийг нэг хүн авч а тэгээд өмнө нь яригдчихсэн энэ уул уурхайн том төслүүдтэй холбоотой за тэгээд одоо тэр нүүрсний мөрөгдөлттэй холбоотой илбэг дөржийн хийсэн тэр их олон лойертэй холбоотой энэ асуудлуудыг халахчлна гэж одоо энэ системээр ажилласан байна шүү дээ. Инчнээс одоо энх бол дараг хөрс сүх дараг гэдэг энэ хоёр хүний хувьд зөрчил үүсэж эхэлсэн. Тэгэхээр тухайн үед энийг аль аль нь ч өөрсдөө хараагүй байж магадгүй. Яг тэгэхээр тоолтын ирэмбийг эвдсэн юм бол бас. Нэг өгөрлөл хизээч хинч одоо эрдэнэт гэж үнийг ерхий сайд болно гэж бодож байгаагүй. Тийм бодож байгаагүй. А тэгээ яасан бэ гэхээр ерхий сайд тавиад а тэгээд ерхий сайдыг талтаас удирдах болно гэж л миний хүний хувьд үтсэн. Тэгэхээр яг энийг би зүгээр одоо анхдугаар чуулган дээр мэдээж тэр чинь нөгөө нэг ялтын дараах одоо асар өндөр эмоттой сэтгэл зүй шүү дээ. Тийм. Энийг зүгээр яг би хилээд тэгээд одоо наадмын үеэр дээр би бол одоо бүх их хурлын гишүүдтэй загнуулж байсан хүнэлтэй. Чи одоо ямар одоо бодлогогүй юм ярьдгийг гэдэг чинь тийм ээ. Тийм. А одоо бол хараа миний хувьд ихтэй байгаа нь одоо энэ систем ингэж далдаас ажиллаад байгаа нь маш их ойлгомжтой болж өдрөөс өдөрт ойлгомжтой босоор байгаа. Тэгэхээр одоо бол энэ бүлгэлэлт нэг тийм том орон зай байхгүй болов уу гэж зүгээр миний хувьд бол харж байгаа. А яагаад зүгээр минийг би олж харсан бэ гэхээр би нэг түрүү дурдсан энэ нэг Вишинский систем гэж нэг нэг одоо бас олон улсад ингээд яригддаг зүйл л дээ. Тэрний үеэр энэ зүйл талбад бас энэ Сталины найз байсан баг. Энэ хүн залхаан цэрлүүлт бол үний юм а гэж. Онлохгүй юу улс төрийн. Нэг үрлэл ингээд нэг улс төрчдийг ингээд залхаан цэрлүүлэх байдлаар барайл тавиал ахトゥ хамаатан садныг ингээл тойруулаад хүнд байдалд оруулаад ингээд ахлаа нэг уст төрч яванда бууж өгдөг. А тэгээд барьцаалагддаг гэдэг энэ онлыг одоо Сталинд зааж өгсөн хүн. Энэ Орос улбаоны улсын зүйл толгойд улсын ерөнхий прокурор байсан юм хүн л дээ. Гэхдээ уст төрч байж байгаа прокурор бас. Манай дөрлөгч уст төрч байж байгаа прокурор болсонтой яг адилхан ийм кейс болж исэн л да. Тухайн үед хэрвээ би ажиглаж байсан бол энийг би нийтлэл хэлбэрээр Twitter дээр бас яг энэ Вишинскитэй холбоотой байна гэд би бүр сурч байгаа та. Одоо дөрлөгжүү ерөнхий прокурор болсон өдөр би энийг хэлжсэн. Хэрвээ санаж байгаа бол одоорыг үндсэн хуулийн цэц бол цэцийн дараагаар томилогдож байгаа өдөр улс төрийн гэдэг шалгуурыг үндсэн хуулийн цэцээс авчих ёстой гэж хэлжсэн тий. Та тухай үед юу хийж байлаа? Хаана? А тэрийг биччихэд? Биччихэд би оюутан байсан. Оюутан байсан. Оюутан байсан. Тэгэхээр энэ систем руу одоо ингэж явж байгаа л та. А тэгэд энэ системийн одоо маш их аюултай нь яг нөгөө нэг олон улсын нэр томьёогоор ruthless loyalty гэж ярьж байгаа. Тэр нь болохоор ёс суртахуунгүй үнэнч байдал. За ёс суртахуунгүй үнэнч байдал гэдэг энэ зүйлийг одоо илбэг дөрж ерхийлэгч үүсгэсэн өөр төр. Нэг үгээрлэл танил ерхий газрыг авсан. А алгатай тэмцэх газрыг авсан. Ерхий прокурор дээр ус төрч хүнийг тавьсан. За ингээд дээч шүүх. Шүүхийн ерхий зөвлөл гэдэг ингээд авсан. А тэгээд тэднэрт нэг гүг хэлдэг байсан. Одоо тэднийг ингээд ус төрчд ярьдаг л та. Надад боддог хүн хэрэггүй гэж хэлдэгсэн. Дандаа. Бүдэржүү? Тийм. Дандаа боддог хүн. Надад боддог хүн хэрэггүй. Боддог хүн хэрэггүй гэж. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ их санам Вишинскийн энэ одоо кейс стадигээд нэлээд зузаан материал гэдэг. Тэрэн дээр энэ хүн тэгж хэлсэн байдаг. Надад боддог хүн хэрэггүй гэж. Тэгэхээр яг үгээр ёс суртахуунгүй үнэн ч хүмүүс олон байсан тийм. Тийм ёс суртахуунгүй. А энэ нь өөрөө нэг алтай үе дараагийн яриад байдаг шударга усын хонгил. Яванда би болсон. За өнөөдөр ч гэсэн одоо энэ маш их тийм ам бөхтэй оршин тогтнож байгаа. Энийг хамгаалж байгаа албан тушаалтан инх бол дарга болж хувирсан. Тийм учраас энийг л одоо би зунаас ош ярьсан. Яг зөв 60 тэрбум метр гэдэг бол надад нэг тийм сонирхолтой тийм хэрэг байгаагүй. Яагаад зөв 60 тэрбумын хэргийг одоо би хойноос нь явсан бэ гэхээр алилттай тэмцэх газар дээр дүгнэлт гаргаад прокурор хаацсан байсан юм одоо цаасыг би олж аваад инх жаргал дарга руу бичиг өгсөн чинь надад бичиг нүрд ирдэг, ойлгүй. За.
Тэр нь байхлаар дууг дүрчсэн учраас эвлүүлэг гэж хаасан гэдэг юм бичсэн. Харин тэгээд тийм. Тэгэхээр би зүгээр тэрийг нөгөө нэг олон нийтэд хүргэхийн тулд энгийн нөгөө нэг логикийн хувьд 60 тэрбум гэдэг энэ сэдв илүү хүмүүст хүрсэн учраас ийм ойлгомжтой яриаг дууг дүрчсэн учраас эвлүүлэг гэж хааж байгаа юм чинь энэний цаана баримттай баримтгүй маш их олон асуудал ийм байдалтай байна гэдгийг л олон нийтэд бас их тийм ойлгуулахын тулд би бас хичээж байна. А тэр их бас олон нийт маш сайн дэмжсэн л дээ. Тэгээд яасан бэ гэхээр энийг прокурор хаацсан. Олон нийтийн анхаарлын төвд ороод ирэнгүүт сэргээс. Одоо ингээд энэ хэрэг бол ингээд тиймээ сэргэцсэн тануул ерхий гадар дээр шалгагдаад явж байгаа. За тэгээд цэц рүү хандсан. Цэцийг би ийм дүгнэлт гаргана гэдэг ер нь мэдчихсэн та. Ягаад тэгэхээр энэ цэцэс дүгнэлт ирсэн. Маргаан хэн шийдвэрлэх ажиллагаа үүсгэж татгалзах тухай. Энэ дүгнэлт ирэхээс өмнө би төрийн байгуулалт дээр байгаа орон дээр энэ ерөөсөө нөгөө инх бол дараг бойкот хийдэг өдөр. Аа за. Нөгөө нэг төрийн систем нэг бөөнөрөө инх бол дарагын шидэд тохиураар хөдлөлөө шүү дээ, тийм ээ. 15-6 систем хөдлсөн. Тэрний нэг нь бол үнцэн үлийн цэц байсан. Тэгвэл энэ бол маш ойлгомжтой. Энэ дээр юу гэсэн байхын та гол юуг нь хэлж өгч болох уу? Энэ дээр их хинэтэнтэй. Гарын үсэг зурсан гişүүд 25 байна гэж. 26 байсан бол хэрэг үсэх байсан. За тэгээд энэ сонирхолтой юм байна. Та нар нэг гişүү олоод зурлчих болтгүй юм. За би харин тэрэн дээр гайхаад байна. Зурсан тийм үг байд юм. 26 гişүү. Уга 26 гişүү байсан байхгүй юу? Аа за. А нёгийг нь хасгалаар хуулийн үндэслэл хангахаа өлчиж байгаа байхгүй юу? За. Тэгэхээр энэ чи саран гэрэл сайд харандаагаар зурсан байсан. За эсвэл эднийг хасад тооцсон байна. Уг нь бол 26 юм уу? 26. Надад бүр одоо их хөвөнч байж байгаа. За гítэл өөр бас нэг сонирхолтой зүйл бас тэрний байгаар их хурлын тамгын гатар дээр бичиг маань өөрчлөгдсөн. Нэг хурлаар надаас явсан бичиг 84 дугаартай. Энэ дээр гарын үсэг юм аасах. 84 дугаартай. Аа. Соо энэ 184 гэнэ. Тэг их хурлын тамгын гатар дээр очсон бичиг 84-94 дугаартай болж ирсэн байна. За тэрэн дээр одоо хоёр гарын үсэг дутсан гэж үздэг. Гэтэ одоо хүртэл би тэр бичгийг бол үзээгүй. Тэгэхээр яг хуу дээрэс нь ерхийлэг шаардсан байдаг. Альч тохиолдолд ээлж бас чуулган зарлахаас аргагүй байдал мэн хүн орсон. За ингээд үндсэн хуулийн цэц дахиад одоо жишээлбэл хуулиас дээгүүр нэг эрх мэдлийн хамгаалдаг энэ систем үүсэж байгаа нэгэд тодорхой болж байна л да. Тэгээ хамгийн сүүлд одоо яхаа зөвөр маш энгийн жишээлтэй энэ дэлхийн парламент байгаагүй зүйл бах. Аа өдөржингөө чуулганд өөрөө хурлаа хийж гарч авчиад орой орж ирээд чуулган ганцаараа хааж байгаа юм тийм ээ. Тэр бичлэг үнэн бичлэг. Тэр үнэн. Би тэрий чи харин ёстой хөрхийг зөнгөдүүлж байгаа. Яг тэр нөгөө хаахгүй бол болохгүй гэж хуультай. Тийм учраас ийм асуудал болсон. Тэр яг энэ бүх зүйл ерөөсөө энэ инх олд гэдэг хүн одоо инх олд гэдэг хувь ус төрчтэй холбоотой асуудал биш болчоод байна л гэж би хэлээд байгаа. Систем болчоод байна. Систем болчоод байна. А тэгвэл би нэг тэгэд энэ нь өөрөө нөгөө нэг одоо Эрдэнтийн 49 стандарт банктай холбоотой өндөр дохторжуулах хөтөлбөртэй холбоотой асуудлыг би ч н одоо авилгын зэрэг парламентын бүлгийн дарга гэдэг нэг юм хийгээд байгаа шүү дээ. А тэр чинь олон улсын байгууллагын бас юм байдаг бүтэц. Тэрийг яг одоо ажилуулах гэж үзэж байгаа. Тэгэл бид нар бичиг өгөөл гэдэг. Хууль хяналтын байгууллагад нийтийн сонсгол хийхлээр тусгаас иргэн орж болохгүй гэж бичиг ирээл. Инх бол дарга орохлаа наадах чинь одоо хууль зөрчсөн байна гэл эсвэл одоо ингэж болохгүй. А хууль хяналтын байгууллагын ажилд хөндлөнгөөс их хурл орж болохгүй гэл. Ингээл явадсаар байгаа л 2 жил болоод одоо тэгэд энэ хэрэгуд баг ингээд замгарчин л да. Яг нөгөө 60 тэрбумтай адилхан. Тим учраас энэ систем бол ерөөсөө байж болохгүй ма гэдэг энэ зүйл рүү л ингээд орж байгаа юм л да. Нэг үгээр хэлбэл хууль хяналтын байгууллага инх бол даргад төрүүчийн хэлснээр ёс зүгүү хуулиас дээгүүр үнэнч байгаа өнөөдрийн системийн хамгийн том одоо завхрал гарч ирээд байна гэж үзэж байна л. Тэгээ энэ бас надад нотлох нэг бас нэг сонирхолтой баримт байна. Энэ авилгатай тэмцэх газрын албаасны сайтаас авсан. За би бас өөрт чинь энийг нөхчэй гэж бас бодож байгаа. Энэ цаашдаа өөрт чинь хэрэгтэй байна. Энэ ингэж байгаа мөрдөн шалгах ажиллагаа явуулсан хэрэг шалгагдсан этгээдийн тоо гэж байгаа юм. За жишээлбэл 953 хүн одоо ингээд 2018 оны 9 сар гэхэд шалгагдчихжээ. Тэ мэ? За нэг үүрэглэл хүмүүсийг барьж авсан байна гэсэн үг шүү дээ. Одоо авилгатай тэмцэх газар сүр одруулаа, нөгөө баяр даргаыг барьлаа, сайхан бэлгийг барьлаа гэж. За одоо 953 хүнийг тийм үү? Тийм. За ингээд мөрдөн шалгасан хэргийн шийдвэрлэлт гэдэг нь хэрэг бүртгэлийн хэрэг хаах саналтай гэдэг нь 336 гэх. Тэгэхээр энэчнээс нэг зүйл харагдаж байна. Шүүхтээр ерөөсөө очиж хэрэг шийдэгдэхгүй байна гэсэн. Тийм байна. А яг үгээр энэ дунд гурван төрлийн юм орж ирнэ гэсэн. Нэгдүгээрт улс төрийн зорилгоор баримтлага явж байна гэдэг нь нотлогдож байна. Нэг үүрэлэл нөгөө их хурлын гишүүдийг айлгах. За дуграад байгаа нөхөр төр одоо жоохон томоотой болгох.
тийм ээ. Эцэндээ үнэнч байгаагаа харуулах. Нөгөө нэг ёс зүйгүй үнэнч байдал гэдгийг харуулах гэж тийм ээ. За тэгээ яг хөө гэхээр шүүхэн шатан дээр нөгөө хүмүүс нь очиод тохирсан байна гэсэн үг. Болио гэж хэлсэн байна гэсэн үг. Бууж гисэн. За тэгэнгүүт нь яг хөө гэхээр хэрэг бүртгэлтийн хэргийг хаах саналтай гэдэг ингээд за одоо ингээд зүгээр бод хэрэг нэг хэрэг дуулан болдог тийм үү? Нэг хүнийг бариад авчдаг. За тэгээ тэр нь бүр улс төртөөгөө одоо уялдаатай байдаг шүү дээ. Өөрөө үлгсэн ажилладаг баг. Намрын чуулганыг эхлэх, аврын чуулганыг эхлэх, намрын чуулган хаах, аврын чуулган эхлэхийн 7 хоногт л зоолттой нэг 4-5 хүн заавал баригддаг тийм ээ. За тэгэл нөгөө гарч ирээ мэддэл хийдэг. А тэгэл дараа нь яг хөөхлөр шүүхтэр очиж эцэлтэн шидэгдсэн хэрэг огт байдгүй шүү бид нар. Баггүй. Хинэг гин буруутай татсан ер нь бид нар өнөдөр. Тэгэхээр логикийн хувьд нэг юм хоёр зүйл гарч ирж байна. Гин буруугүй байсан юм бол яагаад барьсан юм бэ? Гин буруутай байсан юм бол яагаад шүүхэр шийдвэрлэхгүй байгаа юм бэ? Энэ дунд авилгалтай холбоотой, энэ дунд энэ нөгөө нэг нөлөөлөл тогтоохтой холбоотой бүхэл бүтэн ийм систем ажиллаж байна. Одоо бүр ингэдэг болсон гэж байна. Код нэг шүү гэж ярьдаг одоо хуулийн хэлтийн байгууллагууд. За тэрний үг гэхэлэр танд би хуулиас дээгүүр үнж байна гэсэн үг. За. Код нэг шүү гэж тий. Код нэг. Тэгэд одоо жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагынхаа удирдлагуудыг ингээд нөгөө нэг эхнийх нь үсгээр кодлцсан. За ээ ярьлаа гэдэг бол одоо ингэ чаргал ярьлаа гэсэн. Дараа явуул гэсэн гэж. За тэгээд тэрвэл явхаасаар аргагүй бол. А хууль хяналтын байгууллага гэж яриад байгаа нь би шудраг тангараг өргсөн төрийн албан хаагчдын тухай ярьж байгаа зүйл огт бишээ. Би энэ дунд 1-2 улс төрчдөд болон дээр нь байгаа нэг бизнесийн бүлгэлд очиод Сингапур тангараг өргсөн хүмүүсийн тухай яриад байгаа. За Сингапурт оч тангараг өргсөн юм уу? За энийг одоо би бас өөрөөс чинь гомор гам л да. Ягаад гэхэл та бол одоо 90 сурвалжлах сэтгүүл зүг бас Монголд тодорхой төвшөнд гаргаж ирж байгаа юм хүн гэж би хардаг. Солонгос төртөл очиод одоо явж байгаа бас энэ нэвтрүүлэг харсан. Сингапур болон Сөүл за Сингапурт ялангуяа одоо сүүлийн тийм ээ за өнгөрсөн жилийн би мэдхгүй. Тэрнээс хойших бүх шинэ жилээр хууль хяналтын байгууллагын удирдлагууд за одоо Эрдэнэтийн 49-той холбоотой удирд одоо тийм ээ компани захирлууд манай гурван хэсэгтээ том том компани эдэд. За тэгээд дээрэс нь манай нөлөө бүхий улс төрчд. Хамтдаа одоо 12-15 хүн цугласан байна. Энийг та олон нийтэд нэг ил болгож өгөөч. Нэг үрлэл тэрийг одоо хилээр орох бичгүүд ч юм уу энэ чинь гарч ирнэ шүү дээ ер нь бол. За тэгээд тэнцээ яадаг вэ гэхээр хууль хяналтын байгууллага дээр жишээлбэл ингээд томилгоо болдог. За тэгэнгүүт яах вэ гэхээр тэд нар баяр тэмдэглэдэг. За одоо манай систем тийм ээ ийм даргатай боллоо. За одоо ингэж төлөвлөж гээд хуулийг ингэж хийн. За тэгээд энэ ордыг авна. Ингээд цаашаа явна гэдгийг тохирдог. Тэгээд нэг үрлэл шинэ жилийн өмнө гэдэг чинь нэг жилийнхээ төлөвлөгөө хийж гэнэ гэсэн. За эдний хувьд ингээд бүхэлд нь ерхий сайдуудыг томилсон байхгүй. 20 жилээр. Бүхэлд нь ерхийлэгч нарыг томилсон. 76 нэр дэвшигчдийн одоо болцоотой гэж үзэж байгаа хэсгүүдийг 2 намдар томилсон. 3-д хүчний эдэр байгуулсан байхгүй. Энийг бодит Их хурлын гишүүн хүн их хурлын танхимд хэлсэн үгнийхээ төлөө хариуцлага хүлээдэг учраас тэнд худлаа ярьж үлддэг. Энд бол худлаа ярьж үлддэг шүү дээ. Би энэ худлаа ярихгүй гэж одоо баахан баримт аваад ирсэн байгаа ч дээ. Тэгэхээр таны саяны ярьдаг үнэхээр ноцтой л байна л да. Тухайлбал сая өнгөрсөн баасан гарагт хөрсөхийн засгийн газрыг огцруулах өдрийн өмнө та өдөр нь мэдээлэл хэлсэн тийм үү? За ингээ их хурлын гишүүдийн арга ирээр оролдож эхэллээ. Баримтлагаа явуулах гэж байна гэсэн. Энний дараа авилгатай тэмцэх газраас хэвлийн бахархал хэлсэн. Авилгатай тэмцэх газрын сэтгүүлч нар юу гэж асуусан бэ гэвэл үнэхээр танаа шалгаж байгаа их хурлын гишүүн байна уу гэдэл. За зарим их хурлын гишүүн одоо хүмүүсийг ингээ хилж болдог юм аа хэрэг шалгаж байгаа. Гэхдээ яах вэ гэд таны нэрийг хэлсэн л дээ. Би энэ би энэ хэсгийг үзүүлмээр байна. Тэгэхээр энэ цаашдаа үлдэх учраас. За авилгатай тэмцэх газрын бичлэг өгч. Их хурлын гишүүн оюун эрдэмтэд холбоотой хэрэг шалгаж байгаа сэтгэлээр та бүхэн сонирхож байна. Энэ хүний нэр төрөөр албан тушаалтай нь холбогдуулж одоо энд бас ярих боломжгүй. Гэхдээ энэ хүний хамаарал бүхий этгээдүүд нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас ас зээл авсан асуудал шалгаж байгаа. Тэгээд цаашид бол мөрдөн шалгах ажиллагаа явагдаад энэ шаардлага анхгүй аж ахуйн нэгжүүдэд зээл олгогдсон. Үнэхээр жижиг дунд үйлдвэрлэлт хамаарахгүй болохгүй одоо тийм нөлөө бүхий этгээдүүдийн нөлөөллөөр өөрөөр одоо зээл авагдсан, зээлээ авцсан, зогх журмуудаа чөрчтсөн энэ хууль бус үйл ажиллагаатай үйлдэлүүдэд бол мөрдөн шалгах ажиллагаа хуулийн дагуу явагданаа гэдгийг хэлж байна. Ар гэрийнхэн, гэр бүлийнхний навчраад өнөөдрийн байдлаар хомроглоод байцаасан, баривчилсан, цагдан хорсон, албадлагын арга хэмжээ авсан зүйл байхгүй гэдгийг аль бисаар мэдгэж байна.
За, энэ бол одоо авилгатай тэмцэх газраас төлөөлж ийсэн учраас энэ хүнд итгэхгүй байхын аргагүй. Таны хамаарал бүхий итгээд болон таны ахトゥ хамаатан саднаас авилгатай тэмцэх газарт шалгуулж байгаа нь үнэн үү? За, одоогийн байдлаар одоо миний гэр бүл тийм ээ, миний ахトゥ хамаатан садан ямар нэгэн байдлаар одоо надтай хуулийн дагуу нөгөө нэг хамаарах 7 шалтгаан байдаг шүү дээ. Тийм, бизнес нэгтэй юм уу? Энтэй холбоотой нэг ч шалгагдаж байгаа хүн байхгүй. Тэгэд энэ хүн яагаад юм бэ? Тэгэхээр одоо энэчнээс бас их сонин энэ үл их тийм сонин тохиолдол да бас. Урд нь надад нэг удаа уцаар ч юм уу хэлж бас болно тийм ээ. За айлсаа надаас байцаалт авчихс болно. Аа. Энэ чинь зөндөөл олон асуудлаар намайг АТ-гээ дээр дууддаг шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тэгдэг. Аа тэгвэл яагаад надтай холбоотой асуудлаар энэ чинь нээлттэй сонсол хийх үгүй хэсэг дээр намайг айлтаа тэмцэх гэдэг дээр дуудаад баримтчлан өгч яриадсан шүү дээ. 100 Тэгвэл надтай холбоотой миний хамаарал бүх итгэлтэй холбоотой юм дээр яагаад надаас асуухгүй байгаа юм бэ гэдэг асуудал үүсэж байгаа юм л. За хоёр дахь нь энэ өдөр их сони өдөр байсан. Их хурлын дарга маань хурлаа ягаар явцсан. За тийм санаж байна. За. За энэний дараа ёс зүйн хороо маань мэдгэдэл гаргасан. Уулын ёс зүйн хорооны одоо дарга юм цогт дарга би бүр 8 сарын 1-ний өдөр энэ 64 бүмтэй холбоотой асуудлаар ёс зүйн хороо хурлуулад өгөөч ээ гэдэг. Одоо юм албан тушаалд явуулсан. 8 сарын 8-нд төвлийн багвуурал хийсэн байсан. Тий. Бүр өмнө нь гэсэн үг. Тийм байна. За гэтэл ёс зүйн хороо маань алга болсон. Усан дайсан ч болов шиг. За гэтэл ёс зүйн хороо маань тэр өдөр гинт амилсан. Одоо их хурлын дарга танхимаас гарч яваад л тэгэл одоо манай бямц цогт гүшүүн чинь тэрэнгүүр яваад л энэ өдрийн одоо хамгийн итгэвчтэй хүн болж хувирсан. За нөгөө хуралдаа ирдгүү наранхуу гүшүүн маань бас нөгөө ёс зүйн хороо маань гүшүүн. За тэгээ наранхуу маань надтай ёс зүйн хариуцлага тооцохгүй тэрэнгүүр чинь бужигнаад л боо юм бас энэ яхаа бас баримт тийм ээ. За би тэгээд бямц цогт гүшүүн рүү утаж асуусан л та. Уу яагаад 8 сарын 1-ний асуудлыг шийдээгүй байж өчтөр ярьсан асуудлыг та нар өнөөдөр шийдэх гээд байгаа юм бэ? Энэ чинь ёс зүйн асуудал муу юм уу гэдэг. За бямц цогт гүшүүн бол надад одоо дараа уулзцоо тайлбарлана гэж хэлсэн. За бодвол нөгөө нэг шидэд тохиртой дарга нь шахсан юм шиг байна. За. За би бямц цогт гүшүүнийг ойлгож байна. Ойлгож байна. Ойлгомжтой. Тийм ээ өөрөө гараас их зурцсан одоо сонирхлын зөрчил гэж бас үзэж байна. За энэний дараа нэг сонирхолтой зүйл босно юу вэ гэхээр гинт одоо хууль хяналтын байгууллагууд ерөөсө хоорондоо нэг цагийн зайтай ажиллаж эхэлсэн. Цагдаа гэрээ гадраас бичиг ирээд л тийм ээ. Тэгээд л эн чинь бөө юм. АТ-ийн хурлаад л. Тий. Тэгэл их хурлын даргын зөвлөх за цолом дарга тэр өдөр ч хурлаа хаяа гараа явцсан. Их хурлын тамгын гадрын ерөнхий нэрэмжийн дарга маань бас олдохгүй байгаадсан. Бид нар чинь лайв мав хийгээл бүр аргаа орсон шүү дээ. Одоо нэг эрс бүрэн байна хурлуулаад өгөөч гэв. Гэтэл гинт миний эсрэг ингээ мэдгэдэл хийгээд эхэлсэн. Тэрнээс хойш яг 15 минутын дараа авилгалтад тэмцэх газар дээр ийм одоо мэдээлэл хийж байгаа. За жижиг дундтай холбоотой маш олон одоо гişүүд шалгагдаж байгаа гэдэг юм миний хувьд сонсоол. Тэдний нэг ч нэрийг хэлэхгүйгээр нэг ч хүн хэлж болохгүй. Тэгэхээр би бол одоо хүн биш юм шиг байна. Нэг ч хүний нэрийг хэлж болохгүй. Гэхдээ оюун эрдэнэ нэрийг бол хэлж болно гэж. За энэ бол хүн биш. Тэр юу юм байна л да. Яг би нэг тийм нэг инх чаргал даргаахаа хөдөл хүн биш болчиход ахчих байгаа. Тэгэхээр энийг үл энэ нэг Вишинскийн онл гэж олон улсад байдаг кейс юм а гэдгийг нь л би хэлээд байгаа юм л да. Нэг үрлэл дохиороор хөдөлж байна гэдэг. За тэгээд яг дараа нь би зүгээр сонссон. Гэтэ энэ бол ингээд үний юм байна гэж бодсон. Дараа нь нэр бүхий одоо 1-2 их хурлын гишүүн руу энэ албан агч маань сандарч намайг одоо дарга нар чиглэл өгөөд ийм зүйл хэлгүүлчлээ. Инх чаргал уу? Яг их чаргал дарга гэж хэлээгүй л дээ. Энэ одоо нэг хөвлийн багт хийсэн залуу маань. Аа. Одоо тэгээд надад одоо үнэхээр ёс суртахуунгүй үнэнч байдлыг шаардлаа гэсэн утгатай мэрсэн байгаа. Тэгэхээр яг энэ ингээд болохгүй болчиход байна. Тэгэхээр яг ер нь бол зүгээр одоо энэ нэг ёс суртахуунгүй үнэнч байдал гэдгийг хамгийн их нотолж байгаа юм бол манай инх чаргал дарга мөнөөс мөн. За яг энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой би бас 1-2 зүйлийг бас хэлхэн зүйлтэй багтал та. 64 бүмтэй холбоотой асуудал ингээд яригдаад яваадсан. А ордон дотор одоо бас нөлөө бүхий улс төрчтэй бас инх чаргал даргаыг одоо дуудаж энэ 64 бүмтэй холбоотой энэ асуудал дээр ер нь яагаад гаргалгаа гарахгүй байгаа юм бэ гэдэг ийм шахалтыг бас одоо үзүүлсэн байдаг. За. За тэгээд тухайн үед одоо засгийн газрын 2-3 сайд дээр одоо бас асуудал төр яригдчих эхэлчихсэн тийм ээ. Тэгэхээр тэр үл жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудал байгаагүй. За тэгсэн чинь авилгатай тэмцэх газрын маань дарга юу гэж хэлсэн бэ гэхээр хэрвээ надаар та нар оролдвол 3-ыг би 30 болгоно шүү гэж. Одоо хэлсэн тухайн ордон дотор ингээд ус төрчд яригддаг. За тэгэхээр би юу л ингэж бодоод байна. Жижиг дунд үйлдвэртэй холбоотой энэ асуудлыг авилгалтай тэмцэх газар эрт дээр үед мэдэж байжээ.
Нэг үгээрлэл улс төрийн одоо өргийн хувьд улс төрч ингэж жаргал тухайн одоо шаардлагатай цаг хугацааг тооцсон хүлээж авчээ гэж би бол харж байгаа. За. Харж байна. Тэгэхээр энийг л би одоо нэг хууль хяналтын байгууллагууд нэг улс төржөөд байх гэж хэлээд байгаа юм л энэ л дээ. Тэгвэл тэр үедэл гаргаж ирэхгүй яасан юм? Болгоомжлуулахгүй яасан юм? Хэрэв одоо ч гэсэн тэгээд тэгэд яагаад ч жишээл сая одоо заавал засгийн газар одоо хуралдахын өмнөх өдөр энийг гаргаж ирж байгаа юм. Тэгэхээр энэ бүх зүйл өөрөө ингэж явж Монгол улсад болохгүй. Энэ маань өөрөө нөгөө нэг одоо шүүх гүйцэтгэх засаглал, хууль тогтоох засаглал гэдэг гурван багны маань хамгийн их иргэд итгэх ёстой баг нь уг нь шүүх засаглал. Шүүх засаглалын доор хууль хяналтын байгууллагууд төр бүгд ордог. Тэм учраас энэ бүх байдлыг таслан зогсоохгүйгээр Монгол улсад цаашаа гой боловсролын систем яриач хэцүү. Цаашаа бид нэр баялагын сан байгуулах тухай яриач хэцүү. Нэг үгээрлэл хуулийн өмнө эхлэхээр эргэтгэж байх. Хууль хяналтын байгууллага улс төрчдгөө байх энэ зүйлийг төлөө явах хэрэгтэй. Шудраг гэсгэл тогтоох хэрэгтэй байна. Тэгээ шудраг гэсгэл гэдэг нь мэдээж харьцангуй ойлголт. Шудраг гэс гэдэг адаглаад шүүх шудраг шийддэг. Хууль хяналтын байгууллага шудраг ажилтдаг гэдэгт. За тэр парламент нь болий дүүрч, улс төрийн намууд нь болий дүүрч. Энэ субъектуудад иргэд итгэхийг л шудраг гэс гэдэг юм л. Тэгэхээр оюун эрдэнэ гишүүн ээ. Би энийг ерөнхий сайдыг мэддэл хийсэн өдөр бас асуусан юм. Инхулт гэдэг хүнийг л огцруулчих юм бол шудраг ёс тогтох юм шиг ойлголт төрүүлээд байгаа хэрэг. Ерөнхий сайд ч тэр одоо таач тэр. За нөгөө бойкот хийж байгаа тантай хамт үзэл бодол нэгтэй байгаа улсын хурлын гишүүд. Инхулт гэдэг хүн огцрохор бүх юм шудраг болно гэж би л итгэхгүй байна. Яа гэвэл энэ таны яриад байгаа систем шүү дээ. А энэ системийг эвдхийн тулд өнөөдөр үндсэн хуулиндаа өөрчлөлт хийх ёстой байх. Гэхдээ одоо энэ тухай ярахад эрт байна л да. Тэгэхээр Инхултыг солилоо, инхулт их хурлын гишүүн боловсруучин тэр танхимд хэвээрэл байна. Нөлөө нь байна, мөнгө нь байна. Тэгэхэр адилхан шүү. Яг уу. Нэг альбан тушаалаас л авч хэйж байгаа л асуудал шүү. Яг миний хувьд зүгээр харахыг л хүсэж байгаа юм л та. Хариуцлага тооцохыг уу? Үгүй. Юуг? Энэ систем одоо үнэхээр инх болт гэдэг хүн дээр бөглөрөөд байна уу? Альсэл бүхэлдээ бид нар одоо энэ системийн золиос олцоод байна уу гэдгийг л харахыг хүсэж байна. Яг би үл ингэж бас итгэжээс тал та. Нямд орж дарга хууль зүйн сайд болсон өдөр бол би одоо чуулган дээр тийм ээ одоо баяр багтлалтай сайхан үг хэлжсэн л та. Тэрний үеэ гэхэлэр одоо л та центр поинтын хэргийг тэгцэлж ирсэн шиг энэ манангийн гараас Монголын ард түмнийг салгаж өгөөч. Энэ бол таны түүхэн үүрэг юм аа. Тийм учраас энэ цэгийн газрыг хамгаалахын тулд би цэгийн газарт орохгүй гэж хэлжсэн л та. Тухайн одоо тийм ээ. За ингээд яг би ажигласан тодорхойнууд явсан яасан би тэрийг үгүйс харахгүй ер нь бол. А гэхдээ яасан бэ гэхээр бүх зүйл яг хууль эрх зүйн орчин дээр яриад ингээд шүүхтэр мөрөгдөг болсон. За чийлэл тэр 49-той холбоотой асуудал захиргааны нэгэн шүүхтэр очиод нэмдэр дараас гараа авчиж байгаа юм л та гүйтдэг тасалаас. За энийг хийхийн тулд парламенттай хүссэн ч одоо зөвшөлдсөж ажиллах ёстой. Ягаад гэвэл энэ одоо нөгөө бусад хэргийг шалгах субъектууд маань их хурлын хамгаалтанд байгаа гэдэг. А уул нь бол их хурл гэдэг бол их хурлын дарга биш л дээ. Хурал даргалагч. Харамсалтай нь өнөөдрийн манай нөгөө нэг тогтцсон 27 жилийн жишгээр их хурлын дарга бичиг явуулах хэсэг. Их хурлын дарга хуралдаанд оруулах хэсэг. Их хурлын дарга энэ хуулийг одоо алиг нь 1-дүгээрт, алиг нь 2-дүгээрт гэж ирэмлэх хэсэг. Энэ бүх талаар тэр байтугай үндсэн хуулийн цэц, үндсэн хууль цэц одоо зөрчсөн гэж дүгнэлт гаргаж чадах уугүй юу гэдэг тухай асуудал. Энэ бүх зүйл одоо яг нөгөө нэг бид нэр сая харлаа шүү дээ. Нэг тохиураар нотны удирдахч аваад байгаа хөөхгүй. Нэг тохиураар тэнцээ цанц цох, тэнцээ одоо ингээ АТА-гаа ингэж ажил, энчээ тэг, энэ хэргийг хаа нэргийг явуул гэд ингээд удирдах байгаа тохиолдолд энэ одоо аалдны торыг эвдхийн тулд энэ цаг үед төрийн өндөр их мэдлэлтэй байгаа энэ хүнийг буулгаж иж а тэгэд энэ дээр нилээдгүй тийм одоо зангархтай зөрөгтэй ийм уст төрч очиж иж би дахиж харах гэдэг хөөхгүй. Одоо яг миний магадгүй сүүлийн ихтгэл найдвар энэ ч байж магадгүй. Тэгээ төрийн гурван өндөрлөгийг нь одоо жишээлбэл тийм ээ яг энэ манангийн эсрэг гэж бид нэр яриад байгаа тийм ээ. Яг одоо энэ одоо шударгаар энэ том том туйлын тэргүүд шийдэгдээсэ гэж бодож байгаа энэ олон нийтийн 97.5% байгаа шударгасны хөсөмжлөл. Энийг төрийн гурван өндөрлөг одоо хамтдаа нэг чигийг харц суучаад за тэгээд шүд байхгүй байна гэж хэлвэл би битгий худлаа яриа л гэж хэлнэ л дээ. Хэрвээ за хөрөлсгүйн засгийн газрыг авч үлдлээ. Зарим шудраг ёсыг бодох юм бол хөрөлсгүйн засгийн газрыг огцруулах ёстой ч байсан байх тийм үү? Яагаад гэвэл танхимд нь жижиг дунд үйлдвэрээс зээл авсан гишүүд байсан.
За өнөөдрөөс өргөтлөө өгөө зарим нь гарлаа. Энэ бол зөв байна. За хөрсөх гэдэг хүн үлдснээр шудраг ёсыг тогтоож чадна гэж хүмүүс итгэж шít. Бас барах уу? Тэр зүгээр л гүйцэтгэх цэглийн тэр хүн шít. Тэрний дээр нөгөө их хурлч байгаа тийм үү? Нөгөө л их болд чинь байгаа. За их болдын аваа ич. Дараагийн их болд гараал ирэх шít. Үнэн гүйцэтгэлийн тэр хүн. Аа тэгэхээр л би яг уу нөгөө нэг авилгалтай тэмцэх газрын өмнө хилжсэн одоо үгээл дахиж хэлэх хэрэгтэй болно л та. Нөгөө амнасаа алдхаас айхгүй гэсэн тэмцэл яваа. Таны би дунжанга шаардсан. Тэгсэн. Ерхээ сайн даа. Одоо Монгол ялна гэж гарч ирсэн. Ерхээ л өчөө. 60 тэрбумын хэргийг зэгцлэн 30 гэр бүлийг нэрлэлсэн ард түмний дэмжлэгийг авч сонгоцсон ерхээлэгч хаач байж би асуух. За их хурлын дарга дээр би бас энэ үйл хэргийн төлөө байх хүн томилогдох байхаа гэж бодож байгаа. Хэрвээ энх бол дарга огцруул штэ. Гэхдээ яг огцрох нь хуулиар хитрхийн хатуу хамгаалалтаа л да. Ер нь. Гэхдээ би огцрох байхаа гэж бодож байгаа. Хэрвээ үнэхээр олон нийт гэж байдаг бол тэгээ парламентийн одоо 40 орчим гишүүн ажиллахгүй гэдэг ерөөхдөө тодорхой улс төрийн шийдвэр гаргаж чадахад энэ хүн бол ажиллах өөх байх. Төхөөс аргагүй нөхцөл байдалд орох байх гэж бодож байгаа. Яг нөгөөдрөөс гадагшаа явна гэж дуулдна лээ. Яах гэж байгаа юм бол? Имчилгээтэйгээд тэгэхээр яг зүгтж дэн гэсэн үг л одоо хил даван зүгтж дэн гэсэн. Тэр яг хөөхлөө нэг тэр чинь хуулийнхаа дагуу одоо энэ чинь нэг сүүлж байгаа юм тавьж штэ. Ямар имчилгээ? Яасан юм бол? За мэдгүй. Тэр бол одоо нөгөө төрийн нууцтай холбоотой асуудал штэ. Нүднийх нь хөхөрсөн байсна нэг сошиал сүлжээгээр яваад. Яг ер нь төрийн гурван өндөрлөгийн эрүүл мэндийн асуудлыг одоо задлна гэдэг бол төрийн нууцтай холбоотой. Тэгэхээр ямар шалтгаанаар яаж өгснэг үл ёстой чингэн төрийн тусгай албаныхан мэдэж байгаа. За ямар ч байсан гэсэн ингээд энэ хүн одоо миний бодлоор бол ингээд цогтгоо явчихна л дээ. Бүр явчих уу гэх. За бүр ч явахгүй байх л та. За ингээд дахиад нөгөө нэг одоо чирэл ингээд чуулган бойкотлох гэхэлэр мань хүн хурал удирдахгүй байх гэдэг шүү дээ. За нөгөө арчсан нам маань бүлэггүй болчихлоо. Санж метод дараа чуул удирдах нь хүнд өдөрт орж байгаа шиг байна тийм ээ. За ингээд их амглан гэдэг хүнтэй л одоо ингээд байгаад ингээд явах нь л дээ. Яг энэ бас л одоо дэлхийд их л одоо өнгөтэй л гэж хэлж болохоор л юм тохиолдол руу бид нэг гулсан орж байгаа юм л хариулт тооцох гэхлээр ингээд гараа явчихна шүү дээ. Хэдийн хугацаагаар имчилүүлэх юм бүүмэд магадгүй энэ чинь 2 жил имчилүүлвэл яана. Тэгэхээр яг иймэрхүү нөхцөл байдал бол үүсч магадгүй юм шиг байна. Гэхдээ яг таа арайч бас тэхгүй байх гэж би зүгээр дотроо бодоод байгаа. Тэр чинь бас хүн шүү дээ. Тэгэхээр мэдээж яг нөхцөл байдал амаргүй шахалтанд байгааг мэдж байгаа ч гэсэн энэ хүн албан тушаал өгч таарах байх. За энэний дараа төрийн гурван өндөрлөг болгож байгаа. За одоо ингээд бидний хувьд хэвлэл мэдээлэлтэйгээ олон нийтэдгээ тийм ээ парламент байгаа саяын одоо гишүүдтэйгээ энийг л би одоо хатуу шахах болно гэж бодож байгаа. Нэг үгэрлэл нөгөө ордонд зурга өгүүлэх үү эсвэл түүхэнд хууц нэмэх үү гэдэг одоо л шийдэх цаг. Магадгүй энэ бол энэ жилийн шинжлэлээс дараа жилийн шинжлэлийн энэ нэг жилийн хугацаанд л энэ одоо жилийн шударгаас тогтолцоог нураа бол нураа чадна. За тэрнээс хойш